Өнөөдөр бүгдээрээ Pinduoduo application дээр 88 каргоны хаягийг хэрхэн зөв холбогдлоор үзэцгээе. За, Pinduoduo application руугаа дараад оръё. За, дараад орохоор нүүр хуудас маань нэг ингэж харагдана. Нүүр хуудасны хамгийн доод талын хэсэг, доод талын ард талын хэсэг болох миний хэсэг рүүгээ дарж ороод дараад оронгуут энэ дээр ингээд location ы зурагтай хэсэг харагдана. За, энэ дээр би ингээд өмнө каргоны хаяг холбочихсон учраас ингэж харагдаж байна. За, ийшээ ингээд дараад орох юм бол бидний одоо холбох, одоо бөглөж өгөх талбар маань харагдана гэсэн үг. За, энийгээ бүгдээрээ X-элж гараад 88 каргоныхоо веб сайт руу ороод каргоныхоо хаягийг хуулж аваад саяныхаа энэ хэсэг дээрээ бөглөж өгнө. За, ингээд бөглөхлөөр энэ дээр бүгдээрээ нэрээ утасныхаа дугаартай бичиж өгнө. Тэгээд хоёр дахь энэ хэсгийг бүгдээрээ ингэж устгаж байгаад тэгээд нөгөө хаяг руугаа ороод энэ хоёр дахьыг нь хуулж аваад энэ дээр paste лах юм. Энэ дээр paste лаад энэнийхээ араас заавал өөрийнхөө утасны дугаарыг бичиж өгөөрэй. Ингээд бичиж өгөөд, за, ингээд хадгалчихна. За, ингээд хадгалангуут хаяг маань энд ороод ирж байна. За, би олон хаяг холбочихсон байгаа учраас аль хаягаар нь захиалгаа харж байгаад энэ хаягаар захиалгаа хийнэ гэвэл энийгээ default болгоод захиалгаа хийнэ. За, анхаарал тавьсанд баярлалаа.